Тэнд ийм хэмжээний халуун үүссэн байхад өсчлөлт үүснэ гэдэг бол амьдсан хүмүүсийн хэмжээний аюултай байх гэсэн үг. Миний хаа! Гам гав гин дэ ди куай гэ вами. Чөй гэнэ гүри энэ жаанг лэ чүн дэ юу лэ юу пан ма бо. Оо ямаа фан га го жанги ноо. Яа ли ня тав ду гин ноо. Look at this. Мала монголч сайн хоорон шүү. Та хоёрыг гадагшаа явж имчилүүлсэн зөвлөгч зөвлөхөр. Хаашаа? Тустара! Тустара! Миний хүн тустара! Гэрэл гэдэг хорвогийн бидэнд оногдсон тавлангаар бид энэ өхөл амьдрал гих цаг дээр нүүр тулж байна. Нөхцөл байдал нэлээд хүнд бидний уучлаарай. Би хэзээ ч боож